Нийслэлийн хэмжээнд 1000 орчим гүний ходог давхарцсан тоогоор иргэдэг ундны усаар хангадаг байна. Харин ус суугийн удирдах газрын харьяа 175 гүний ходог 6 их усгөрөөр иргэдэд ундны цэвэр усыг тодорхой хяналт шинжилгээнд хийсний үндсэндэр хүргэдэг байна. Тодорхойлох юм бол ус суугийн удирдах газрын зөврийн ходгоос хадгалдаг 5 тонны торхыг сард нэг удаа арьтгадаг байна. Энэхүү арьтгалыг зөвшөөрөгдөх хэмжээнд хүртэл арьтгал хийдэг учраас ямар нэгэн сөрөг нөлөөгүй гэдгийг ус суугийн удирдах газрын мэрэгчлэгчтэнүүд хэлж байгаа юм. Харин цэвэр усны шугамд холбогдсон ходгуудыг төв байгууламжаас цэвэр усны шугамнууд арай өөр аргаар арьтгадаг байна. Тиймээс ус суугийн удирдах газрын 6 их усгөрөөр дамжин хүрч байгаа 175 гүний ходог эрэгдэд ариун цэврийн шаардлага хангасан цэвэр усыг хүргэдэг байна. Ер нь бол байгууллагын хэмжээнд 2015 онд бол за ундны усны аюулгүй байдлыг хангах тал дээр бол нэлээд ажлуудыг хийв. Энэ бол хамгийн түрүүнд гэр орлын хэрэглэгчдийн ундны усыг түгэж яадаг ходгуудын засвар их засваруудыг хийв. За зарим олон жил болсон ходгууд устгүйгүүрийн байруудыг бол буулгаж шинээр барих энэ ажлуудыг хийв. За устгүйгүүрийн байранд ус хөргөж байгаа автомашинуудын одоо бид нар шалаанк гэж ярьдаг устгүйдэг энэ хоолон ариун цэврийн хангалтыг одоо маш сайн хийв. Тусгай төмөр саванд одоо энэ шалаанкийг цэвэр байлгах зорилттой ийм ажлууд хийгдэн. Үүнээс гадна нийслэлийн хэмжээнд иргэдэд үйлчлэдэг хувийн гих тодтолтой 1000 орчим ходог давхарцсан тоогоор үйл ажиллагаа явуулдаг. Түүнчлэн сүүлийн жилүүдэд гэр хорооллын иргэд цуслантай айлууд ходог гаргана гэсэн зарын дагуу шууд мөнгө өгөөд л замбраагүй ходог ухалж байгаа нь ундны усанд хэрэглэх наад захын шаардлага хангахгүй байгааг албаныхан хэлж байгаа юм а. Жишээлбэл ходгийн тэнхлэгээс 50 метрт эрүүл ахуйн бүс, тухайн газрын хөрсний шинж чанараас шалтгаалan 200-500 метрт хамгаалтын бүсийг тогтоож ходог гаргах ёстой гэсэн стандарт байдаг хэдий ч үүнийг мөрдсөн гүний ходог ховор байсаар байна. Энэ бол бас нэг эрсдэл юм байна. Одоо ус үгийн хэмжээнд нэг 175 гүний ходгийг ашиглаж байна. За энэ эдгээр ходгууд маань бүгд харуул хамгаалттай эрүүл ахуйн хамгаалтын бүстэй. Тэгэхээр эдгээр ходгууд бол яг өнөөдөр бол бохирдсан асуудал бол байхгүй. Гэхдээ ийм эрсдэл байж болох уу гэвэл бас байж болно. Яг тэгэхээр одоо гэр ороллын хөрсний бохирдол гэж өнөөдөр маш их ярьж байна. Энэ хөрсний бохирдлороо дамжаад гүний ходгуудын ус бохирдох ийм эрсдэл байгаа. Тийм учраас бид нар аль болох энэ ходгуудын эрүүл ахуйн бүсийг хамгаалах, энийг яг дүрм стандартын хэмжээнд тогтоолгох энэ ажлуудыг хийж байгаа. Өнгөрсөн онд нийслэлийн мөрчлийн хэлтийн газраас хувийн гих тодтолтой 165 ходогт эрүүл ахуйн шалгалт шинжилгээ хийхэд 20.8% нь нянгийн бохирдолтойгоорч 5-ийнх нь үйл ажиллагааг бүрмөсөн зогсоосон байна. Үлдсэн заасан хугацаанд нь зөрчлөө арилгаж тухай бүртэн цэвэрлэгээ ариутгал хийх үүрэг чиглэлийг өгсөн байгаа юм. Тиймээс иргэд ундны усны баталгаатай шаардлага нийцсэн ундны усны их үүсвэр гүний ходгуудаар үйлчлүүлэх хэрэгтэйг сануулъя. Эргэн таны ойр орчим хувийн гүний ходог байдаг бол нэг удаа холбогдох зөвшөөрөл бичиг баримтыг нь шалгаж үзэхэд илүүдгүй гэдгийг дахин сануулъя.